Хай. За ингээ та бүхэнтэйгээ 3 дахь бичлэгээр уулзч байгаа та татай байна. За, энэ удаагийн бичлэгээр болохоор сая хайнааны хувьд ер нь хэрэгтэй байсан зүйлүүд юу вэ? Тэгээд бас туршлага хуримтлуулсан зүйлүүд юу байсан бэ? За, ер нь явхаасаа өмнө би энийг мэдчихсэн бол илүү дээр үжтэй. Ийм юм та явбал дээр байсан байж тээ. Хэдэн төгрөг нийт зардал хэдэн төгрөг болсон? Гарын мөнгө, карманы мөнгө хэдтэй явсан? Гих мэдчлэнгийн зүйлүүдийг ярих болно. Бидний элчин болохоор өвлийн хувцаа өмнө нь ингээд байлаад ингээд бэлдсэн байвал их зүгээр байсан. Яа тэгэхээр Иренэс хөхот хүртэл автобусаар явсан. Бид нар чинь газраар явсан шүү дээ. Тэгээд тэгж явж байхад яг уу манай хөтч маань биднэрт хэлж өгөөгүй. Тэгээ би өөр бид нар өөртөө ялангуяа бид гурав болвол ямар нэгэн тийм туршлага байхгүй байсан учраас халуун орн руу явахдаа бид нар өвлийн хувцастайгаа явсан. Тэгээд өвлийн зузаан гуталтай, өвлийн өмдтэйгөө күрчгтэйгээ бид нар ингэ суужсан. Яа тэгэхээр Иренэс хөх хотын хооронд болвол ер нь бол айгүй тийм хүүтэн талтай хүүтэн байсан. Тэгээд ямар ч гэсэн күрчгээ хав бүр яг ингээд автобуснаас буухын өмнө бид чинь онгоцон цаг хизэний хоцорсон. Тэгээд онгоцоо хойшлуулсан байсан юм чинь. Тэгээд арай гэж нэг юм ямар ч хамаагүй нэг шууда дотор күрчгээ хийж тавиад тэгээд ямар ч гэсэн цаашаага бол зузаан өмдтэйгөө зузаан гуталтайгаа бид бүгдээрээ ингээд цаашаа явсан. Онгоцны будалтай суусан. Тэгээд ер нь бол ихний хэлж нь үнэхээр газраар явж байгаа бол наан нь өвлийн хувцнуудаа бүгд ингээд бэлдээд хэрвээ ямар нэгэн байдлаар одоо өмнө аялж байгаа хүмүүс зөвлөхөд ер нь наан нэрт бэлдээрээ тэр хамгийн чухал шүү. Одоо үлдэх боломж байвал үлдээгээрээ. Аа тэгээ үлдэх боломжгүй болвол цаашаа хэрвээ ингээд аваа явна гэх юм бол ингээд ачаач нэгт ихт чинь тээ ингээл бас нэг тээ гадаадаас янз бүрийн ингээд юм ойр зүрийн юм худалдаад авчих гэдэг юмгууд нөгөө хөлийн хувцас нь гээд хийгдсэн болохоор дүүрсэн байдаг. Хоёрт нь болохоор ачаанда болохоор илүү зай үлдээж явбал авч явах нь ер нь илүү хэрэгтэй санагц. Бид гурав цаа манд бүр ингээд ихтсэн. Тэгээд бид нэр дээр очихдоо тэж нэг чимдэн бодлож аваад тэгээд тэрэн дотроо бид нар нөгөө илүү дотоо юмудаа хийгээд тэгжиж ер нь бол ингэж айгу хөнгөрж явсан. Гуравт нь болохоор поронктай явбал зүгээр санагдсан. Поронк амар хэрэг болсон. Би тэндээс power bank авна гэж бодоод явсан боловч манай айлын хөтөлбөрч төр бидний тэр боломж бололцоонд ч тэр ер нь бол поронктай газар болтоогүй. Бид нар ерөөсөө ингэж яарч яарч явсаар байгаа. Тэгээл Хайнаанд очивол хөтөлбөрийн хооронд ингээл ясныхаа шүнийн цах дээрээс очиод авах боломж байсан л та. Гэтэ ер нь бол ийм амар ингээд шах хөтөлбөртэй байсан. Тэгээ чөлөөд өдрөгөө явсан болохоор поронк ол авч чадаагүй. Тийм учраас наан нь бол поронк аваад бэлдсэн байвал ер нь их зүгээр санагдсан. Халуун орноос бол өвлийн хувцс хунар бол авна гэж угаасаа байхгүй. Би яаж ч юм ингээд өвлийн гутал өвлийн ингээд ганц хоёр хувцснуудыг би ингээд авна гэж бодчихсон цаая. Яа, бүр яад би тэгж очихнаас мэдэхгүй байна. Гэхдээ би тэгж бодож очисон. Ялангуяа өвлийн гутал бүр аавна гэж очицээсээ. А тэр бол угсаа боломжгүй асуудал байсан. Тавт нь бол дан ер нь ингээд бэлэн мөнгөтэй явбал их зүгээр санагдсан. Дан ёонтойгоо явж ивэл зүгээр санагдсан. Яг хөө тэнд Alipay, WeChat тэр бол хэрэглэгч болно л да. Hypay гэсэн дээр болох юм байлээ. Миний хувьд л би ерөөсөө зүгээр л дандаа л ёонтой явсан л баг илүү онсон. Alipay эхлээд очиж уншаад дараагийнх дээр нь уншаа болсон. Би тэг яагаад тэрийг уншаа болсныг юу ч ойлгохгүй. Тэр надад судалтай хөшлийн банкны нэг ямар нэгэн код нь хийдсэн. Тэг би тэр кодноо аль болох өөрийнхөө мэдж байгаа кодноо хийж үтсэн. Тэгээд ерөөсөө нэмэр болоогүй. За 6-д нь болохоор WeChat-аа цэнэглээд яаж хийж байгаа юм хээр л хатад руу аялах гэж байгаа бол WeChat-аа цэнэглүүлээд тэгээд WeChat-аа цэнэглэхээс гадна WeChat цэнэглэхийн тулд тэр чинь хиттийн нөгөө нэг банкн дээр данстай байх хэвээр. Тэгээд тэрийгээ тэгээ холбогдсон байх хэвээр байлээ л тийм. А хэрвээ тэх юм бол Poranq ямар нэгэн зүйлүүд бол асуудалгүй очиод moped toped те хэрэглэж болохоор юмнууд нь WeChat-аараа бүгдээрээ ингэж хэрэглэгдчихдэг учраас WeChat-аа айлуулах цэнэглээд WeChat-аа яваарэ. За 7-д нь болохоор дата ихтэй явах хэрэгтэйсэн. Манай аялын компаниас e-travel-с юм гээд хятадд хэрэглэж болохоор 5 GB-тай 15 оны 5 GB-тай илүү тийм дататай
үлдсэн юм авч явсан. Тэгээд тэр маань бол хаана ч хүрээгүй. Хайнанд очиод 4 дахь өдөр дууссан. Тэгээд 5 дахь өдөр дээр нь болов тэгээд энэ тэнд очисон газрынхаа Wi-Fi-ээр нь орвол тэгээд явсан. За тэр нөө миний юугаар чи интернетээр манай хоёр бас орж байгаа байхгүй юу. Тэгээд уг нь бол айл болох хэрэглэхгүй л гэж амар хичээсэн би чи стори ямар нэгэн зүйлтэй пост мост хийхгүй айгүй тэгж гамж авч явсан. 8-нд нь болохоро усны хувцас тэгээд нэмгэн палаж тавчэг гэдрийг бол тэндээс авах боломжтой байсан. Тэнд бол бас үн ханшийн хувьд гайгүй. Гэхдээ бас хит хотын төрөө ч юм уу хитрхийн нүг айлж уулчлалтай одоо чил 70 иргэн ойролцоо морилцоо ч юм тэр хэвд бол жоохон үнэн жоохон ингээд өссөн үн түнтэй байсан. А бид нар ч нөгөө нэг ихний өдөр очихдоо Хайнаанд ихний өдөр очиод буудалтай нэг буудалд байрлсан баггүй. Гэхдээ тэр өдөр үсвэл нэг шүнэл хонж байгаа байхгүй. Тэгээ тэрний буудал тэрний доор байсан дэлгүүр дотор юунод амар хямдхан байсан. Тэгээ би болохоор хувьда жоохон үнтэй байна. Тэгээ жоохон доош нь буулгуулчаач буулгуулчаал энэ төргээд жоохон ярьж хөөрөл ингээ гүгэдсэн баггүй. Тэгээд тэр нь жоохон буруудсан. Тэндээсээ багтаал авчих байсан юм бил. Тэр болохоор нөгөө бүх талаа ирэм ирэм бүх газруудаас баг ийм хоол газар байсан баггүй уулын тэнд бинт. Тийм байсан болооч тэр үр нь бас үн хань шивд гайгүйсэн юм билээ. За 9-нд болохоор усан парк болон усан доогуур одоо орох экстрим тийм одоо аялууд байгаа хгүй одоо яач дээр одоо тэр далаа дээр очингуудаа бид нар чинь нэгдүгдлүү 2 дахь өдөр дээр нь очисон. А тэгэхэд нэг доошо мошо ингээд шумбах мумбах тэмэрхүү зүйлүүд болсон. А тэрэн дээр утас бол угаасаа ямар ч боломжгүй байсан. Утасны тэр нөгөө нэг хийдэг water case зүйлүүдээ тэрийг хийгээд үзсэн нэг мэр байгаагүй. Тэнгүүдээ усан парк дээр гой экстремс дээр нүртэл ингээд бичлэг хийгээд авчиг гэж ботсон боломжгүй оруулахгүй гэд оруулаагүй. iPhone тийм гэд гисэн чинь iPhone бол оруулахгүй гэд хэлжээ. Тэгээд яг нөгөө GoPro ч юм уу тийм нөгөө мэрэгжлийн камер одоо усан төлөйн зөвшөөрөгдсөн те одоо яг л юу тэр нэг зориултын камерыг нь авч авбал арай илүү дүрс илүү бичээд арай илүү одоо ингээд өөртөө дурсамж олгоод үлдээх юм бэлээ. 10-т нь болохоор надад яг хүмүүс авч өч магадгүй л тэгтээ зүгээр миний хувьд бол баг ялчур бол хэрэг болоогүй. Би тэрийг амар зай болгож авч явсан. Тэгээ би 70 иргэн мэрэг дээр очивол ингээ байна гэж ботсон. Тэгээ тэрөө зүгээр худлаа хийсэн. Ер нь бол нөгөө ингээ хөтөлбөртөө аялал бол ерөөсөө л ингээ шахуу ерөөсөө өглөө ингээ сэрүүлэгний дугаар босоод өглөө 7 цагт босоод тээ хувцнараа өмсөөл ерөөсөө Тэгээ ерөөсөө хөтөлбөртөө ингээл явсараагаал автобусны дотроо яваад үзэх юмаа үзчих явсараагаал орой 9-10 цаг үед ирнэ. Тэгэл ирлээл бол би ялангуяа селектортой очираас ерөөс дүүгээ дагуулаад пүл рүү аваад тэгээд нэг тиймэрхүү байдалтай байсан. Нийт зардал бол 2,950 болсон. Аад энэ 2,950,000 төгрөгтэй болохоро Улаанбаатараас замын үд орох вагоны пилэт а замын үдээс ирээн орох одоо хил гайлаар нэвтрэх одоо транзитийн мөнгө а тэгэнгүүтээ ирээнээсээ цаашаага хөх хот руу явсан зардал хөх хотоосоо сааны ялуу ниссэн нислэгийн төлбөр дээд энэ нь болохоор хоёр талдаа штэ буцаад ирж очих тэгэнгүүтээ а 5-6 өдөр байрлах буудлын мөнгө тэгээд үзүр үйлчлэгчнүүдийн мөнгө орсон. Усан парк жишээлбэл 298 юан ч юм уу те. Шилэнгүүч гэсэндээ 298 юан болсон гэх мэтчлэн ингээд зүйлүүд ингээд багтаа. Тэгээд дээрэс нь хоол айгүй сайтай байсан. Бид нар хоол бараг ер нь бол өмнөх хоол шингээгүй байж хат бид нар бараг дараагийн хоолоо идчихсэн. Тэгээд хоолны үед бол мана аялын компани бол хоолыг бол айгүй сайн өгч чадсан л гэж би ер нь бол хөдөө бодож байгаа. Тэнд ер нь Хайнаанд очиод худалдаж авсан ер нь энэ аялын хувцас нь бараг худалдаж авсан хоол их цөөхөн дөө. Ялангуяа Хайнаанд бол тэр нэг 8 алчны мах эхний өдөр нэг 8 алчны мах худалдаж авсан. Тэр өдрийн хоол нь 70 дэр виза Айсланд илүү. Тийм тэн дээр очиход бид нэг тийм хоол идээд тэгээд тэрний дараагаар ч Атлантис усан парк дээр өдрийн хоолоо бид нар идсэн. Тэгэхэд чинь 88 юуноор пицца авч идээд эмээ болохоор beef fries авч идлээ. Тийм. Тэгээд нэг тэгэж л бид нар ер нь бол мөнгө үрсэн. Тэгээд ер нь бол
бараг л хоолнд бол бараг нэг мөнгө өрөдөөгүй. Яг уух муух юмд бол мөнгө тодорхой хэмжээнд угаасаа өрөгдсөн. За, карманы мөнгө миний хувьд бол би карманы мөнгө нэг 1500 юантай явсан. Тийм, 1500 юантай. Монгол мөнгөөр хэд юм бэ те? 700 700 мянган төгрөгтэй явсан юм уу та? Тэгээ би хувьд бол тэгэж явсан. Тэгээ нэг анхнаасаа олон хүнд үзүүлэхээр ингэж паблик ар ерөөсөө юм влог оруулна гэж ерөөсө бодоггүй. Тэгээд миний хувьд бол зүгээр имитэгээ энэ одоо саяны аялалт бол ерөөсө миний хувьд бол нэг талаараа би имитэгээ аялж исэн. Тэгээд хоёр талаараа миний бүр анх удаа би хилиндээс давж үзчихсэн аялалж байгаа байхгүй. Тэгээд гурав талаар би бас дүүгээ дагуулад аваа явсан. Тэгээд тэгээ ер нь ингээд юм спешиал зүйлүүд амар их байсан учраас зүгээр өөртөө зүгээр юм гоё дурсгал болгоод дурсамж болгоод нэг нь л зураг бичлэг л түүх бол үлдэн штэ. Тэгээ дараа нь харахад үртэл ингээд аа ингэж явж ирсэн байх, тэгэж явж ирсэн байх гэх мэдчилэн би одоо өөрөө хөшөсөн өнөө ч юм уу манай дүү жишээлбэл үзэж болж байна. Би өөрөө хөшөсөн өнөө үзэж болж байна те. Аа тэр талаас нь ер нь бол бичлэг хийсэн. Тэгээ ер нь яг нөгөө хүнд зориулаад ингээд үзүүлээд хүнд ингээд та гэсэн бодлогоор хийсэн учраас бичлэгийн дундаа бол тийм хувийн зүйлсүүд тийм амар их орсон байж магадгүй гэж би бодож байгаа. Тийм. Тэгээд ер нь иймэрхүү зүйл болсон. Тэгэл 2950 дээр нэмэх нь тэгээд нэг гарын мөнгө 700 гар мянган төгрөгтэй. Тэгээ би ер нь бол нийт нэг 3 iPhone 500 3 iPhone 600 мянган төгрөгтэй байхад сая бол ингээ хайнаа явчаад ирсэн. Окей. Тийм ээ. Тэгээ одоо дараа дараагийнхаа аяллаа. Одоо би миний дараагийн аялал болохоор би Фукок явах гэж байгаа. Одоо ажлынхантаа хоёр цагаан сар өнгөрөөгөө явах гэж байгаа. Тэгээд тэр үедээ л одоо жигнэсээ яг зориулсан тийм бичлэг хийх болноо. За, баярлалаа.